За, сайн байцгаана. Өнөөдөр та нарт тонь яаж хариултыг харуулъя гэж бодлоо. За, одоо хонио дөнгөж бэлчээгээд явж байна. Тэнд харагдаж байгаа харуул байгааз өнөөдөр тийшээ гаргаж хариулнаа. Тэнд ер нь дайжгүй өстэй юм байл. Бас нэг шуудаатай явж байна. Хонио тогтоочоо даргалт үндэ. Хонь гайвуу тогтоо байгаа дээр аргалаа түгэд байгаа. Аргалаа түгээд явчлаа. Одоо орой харих замдаа ирж авна да. Өнөөдөр энд үнжиндөө. Цаг одоо 4 болж байна. Нөгөө хар уулнаасаа буулгаад ирлээ. Одоо гэрлүүгээ жоохот өгөхгүй бол юу юуг унаар жаргалаа. Цаг одоо 5 болж байна. Одоо энэ өглөө түүсэн аргалаа аваад гэртээ арай цайгаа очиж ирэх. За, цайгаа очиад гараад ирлээ. Одоо хонь руугаа явъя. За, хоньныгоо хажууд хүрээд ирлээ. Нар жаргаж байна. Хонио отлуулж байна. Энэ утасны камеранд юу ч харагдахгүй юм. Уул нь бол ийм сартай л байна шүү дээ. За, тэгээд үзсэнд баярлалаа.